За сайн байцгаана уу. Өнөөдөр бас номлохын ээлж таарад энд байгаа ах дүүстэйгээ бас онлайнаар гэр гэртээ ч юм уу байгаа газар дээр цуглаанд оролцож байгаа ахын дүүс та нартайгаа уулзж байгаадаа маш их баяртай байна. Та нар минь зуныг сайхан өнгөрүүлээд бас сайхан намарч гин үү. Тэгээ энэ намар сайхан намар болж байна. Тэгээд бүгдээрээ бас өнөөдөр энд эзнийхээ нэрээр цугларах онлайнаарч гэсэн цугларах боломжтой байгаадаа үнэхээр бурхандаа талархъя. Ямар ч байсан бидний эзэн бурхан бид нарыг юу ч гүгээр орхиогүй цуглараад өөрийг нь магтах боломжийг олгожээ. Тэгээ газар дээрээ анхаарал тавин үнэхээр эзэндээ зүрх сэтгэлээ зориулан сууж оролцож байгаа гэж итгэж байна. За тэгээ залбираад эзэнхээ үгийг сонсъё. Эзэн бурхан минь ээ тэгээ тандаа энэ цагийн төлөө баярлалаа. Та бид нарыг энэ газар дээр бас байгаа газар дээр мань цуглуулж таны үгийг сонсож таныг магтаж алдаршуулж таны тухай баяр хөөртөө зүрх сэтгэлээр бодож тунгаах тэр цагийг олгосонд баярлалаа. Эзэн минь та яг одоо энэ цаг мөчид бидний зүрх сэтгэлийг өөрийнхөө ариун найдан гайхамшигтай өөрчлөх чадaltaй үг рүү хандуулж өгөөч гэж танаас гуй. Бидний анхаарлыг сарниулах элдв зүйлийг бурхан та хамгаалж өгөөрэй. Ямар нэгэн саад бэрхшээл элдв саад болох зүйл бүү байх болтугай. Тэгээ бидний зүрх сэтгэл та үгээ хэлж таны үгээс өнөөдөр авсан зүйлээрээ бид нар амьдрахад та биднэрт хүчийг өгөөч. Та биднэрт туслаач гэж гуй. Эзэн Есүсийн нэрээр гуйлаа. Амен. Тэгээд энэ өнөөдөр бид нар чөлөөт сэдв орох гэж байгаа. Нөгөө Марк номыг яваад тэгээ одоо нэг завсрал дундуур нь бас чөлөөт сэдвээр явъя гэсэн тийм шийдвэр гарсан учраас өнөөдөр бид нар нэг чөлөөт сэдвээр явах гэж байна. Тэгээ энэ чөлөөт сэдвээр явахынхаа өмнө би бэлдэж яхад надад нэг жишээг бурхан маш гайхамшигтай яг энэ сэдвээр номломоор санагдуулах тийм жишээг өгөөд тэгээд энэ сэдвийг сонгож авсан. Тэгээ энэ сэдв маань болохоор бурханы зорилгын дагуу амьдрах одоо ерөөлтөө гэсэн тэр өмнө би бас энэгээр угаасаа ойрдоо хөглөгдсөн гэж яриад байгаа. Тэгээ өмнө бас нэг онлайн сургалтын дээр энэ эмэгтэй хүний талаар эмэгтэйчүүдийн хувьд бид нар яах вэ гэдгээр ярьж исэн юм байна. Тэгээ одоо энэ зүйлийг яагаад би бүр цуглаан дээр номлоё гэж шийдвэ гэвэл нэг өглөө би яг нөгөө спорт талбай дээр өглөө бүр болж игэл өглөө бүр гүөх санаатай гүйж дасгал хийж байгаа л да. Тэгээ нэг өглөө гүйж явсан чинь бороо орсны дараах өглөө байсан. Гүйж явсан чинь миний яг тойрог зам дээр яг тойроод гүйж байгаа зам дээр нэг жижигхэн за нэг 3 см-аас жилүүгүү дээ. Нэг юм жижигхэн 3 см хэртэй нэг тийм чигийн хорхоо явж ийн л да морилцаад миний зам дээр. Тэгээд би нөгөө амтын юм чинь бас тэрий чинь гიშгчмээргүй байгаа. Тэгээ ингээд алхаад л тойрол дээгүр нь алхаал гүүхтэй заримдаа хараад заримдаа харахгүй мартаж гүүгээд нэг хэсэг тойрсон. Тэгээ харсан чинь нөгөөдөг чинь нилээ морилцаад тэр талбайн зах руу морилцаад явж байгаа юм. Тэгээ би бодохгүй за энэ хорхоо юу яах юм бэ? Тэр нэг зах руу харсан чинь бас би тэр хорхоод санаа тавиад байна. Хөрх амт энэ хайчж байгаа юм л гээ харсан чинь нэг юу байна л та нэг тийм хэсэг нөгөө цемтлээгүй хэсэг нэг нүх нөгөө борооны ус урсгах гээд орхицсон хөрстэй газар харагдаж байна. Тэгээ энэ одоо чигийн ламтын чинь тэр хөрсөнд л орох ёстой. Зорилго нь бол одоо уг нь хөрсийг одоо сэргэжүүлэх хөрсөнд ор байх юу тань тийш дээ тэр чинь. Тэгээ тийшээ явж байгаа юм байна да. Овоодоо гэж харахгүй юу. Тэгээд нэг хэд 2 3 тойрч марчиж өнөөх маань хайчаан бол гэ харсан чи харин буцаад морилцаад буццсан явж ийн өнөөх чи нөгөө талбар руу яваагүй нөгөө миний харсан газар руу яваагүй. Тэгэхээр нь би бодохгүйгүй энэ одоо ингээд тийшээ орчихгүй дээ. Одоо эн чи хайчхуулыг харсан чинь яг тэр 3 см хэртэй ямх жижигэн хүмсийн толын чинээгээр мөлгөж байгаа тэр амтнд тэр спортын манай тэр талбай цементцэн талбай тэр хорхойн зүг явж байгаа зүгийн талбай эцэс төгсгөлгүй хязгааргүй юм шиг цэлийсэн тийм том юм байгаа. Би яг явж байгаа хэмжээтэй нь бодож ин л да. Тэгээ нар гараад эхэлсэн борооны дараа. Тэгээ за чаавастай энэ амтан хатаж өгөх юм бэ дөө. Энийний цаана гарна гэвэл энэ хатаж өгөх юм байна да гэж бодоод буцаж ирэхдээ чаавас энийг ийш нь эргүүлээгээд хөлөөрөө жоохон бас гараараа барихгүй шүү дээ. Хөлөөрөө жоохон итээд нөгөө чиглэг газар руу болгоол хайсан л да. Тэгээд эндээс надад төрсөн энэ хорхоо бурхан бол яг мэдээж энэ хорхойн хувьд бол юу байх ёстой вэ гэвэл хөрсийг ингэж сэргижүүлж хөрсөнд ор байх учиртай. Гэтэл яасан ч юм төөрөөд ч юм уу яагаад ч мэдгүй тэр талбай дээр салхинд хийсэн ч юм уу гараад ирцэн. Тэгээд хөөрхөн амт шаал өөр зүг рүү явж байгаа. Хэрэгцээг одоо тэр өөрийнхөө зорилгонд хүрэх газар руу биш өөр зүг рүү явж байна.
Тэгээ би тэндээс ургасан сэтгэл нь энэ амьтан юу руу яваад байгаагаа мэдэхгүй. Ямар замыг туулахаа мэдэхгүй. Чиглүүлэх эзэнгүй, зориггүй явж инда хөөх амьтан гэж бодсон чинь үгүй хүн бас энэтэй төстэй. Ер нь зориггүй явчих гэж байна. Зарим хүн бол амьдралын чиглэсэн зориггүй, тодорхой зориг байхгүй, хаашаа явж байгаа нь ч тодорхойгүй, чиглүүлээд өгөх эзэн байхгүй, чиглүүл заалах юмгүй, савчсан ийшээ тийшээ төөрцөн амтэн шиг яг тэр хорхоо шиг ийшээ зөв чиглүүлээд өгж явах чинь яасан тэр мэдэхгүй зүгээр ямар ч байсан буруу яваад төөрөөд осолд ороод амьдрал нь буруудахч тал бий, аюулд орохч тал бий. Тэгээ би яасан бэ гэвэл итгэгч бидний хувьд тэгвэл зориг байгаа. Амьдралын зориг хүн болгонд байдаг. Гэхдээ итгэгч хүний хувьд бол бүр тодорхой зориг байна. Тэр нь яадаг зориг вэ гэвэл одоо Бурханаас биднэрт өгсөн зориг. Бидний бүтээгч эзнээс биднэрт өгсөн зориг гэж байна. Итгэгч хүмүүсийн маань хувьд өгсөн зориг. Ерөөсөө хүн гэдэг бүтээл болохын маань хувьд өгсөн зоригч бий. Тэгээд дээр нь итгэгч хүнийхээ хувьд хийх гүйцэтгэх зориг гэж байна. Тэгээд зорилгыг чиглүүлээ зорилгонд маань хүргэж өгөх эзэн өөрөө байгаа. Тийм учраас бид нэр итгэгч бидний хувьд амьдралын зорилгоо тогтоож зорилгынхаа дагуу явах нь маш их чухал юм аа. Яагаад чухал вэ гэвэл Бурхан өөрөө биднээс томыг хардаг учраас. Би яг тэр чигийн хорхооны хувьд миний хувьд бол том тэр талбайг гүйцэд харж чадж байгаа. Аюул хаана байна уу? Хаашаа явах ёстой вэ гэдгийг харж чадж байгаа шиг өөрөө зорилгоо тавьсан Бурхан, бидний өмнө өөрөө зорилгоо тавьсан Бурхан, өөрөө бидний замыг бүхэлд нь хардаг Бурхан, бүх юмыг төгс төгөлдрөөр томоор харж чаддаг Бурхан. Бид нар шиг одоо бид нар бол яг үнэндээ Бурхантай өөрийгөө харьцуулах юм бол тэр чигийн хорхоотой ер нь адилхан. Ямар учраас ягаад дуулыг бичгч би бол өчүүхэн хөх торхоо гэж Бурхантай өөрийгөө зүрлээд хэлсэн бэ гэвэл үнэндээ бид нар яг л тийм хүмүүс юм байна. Тийм учраас бид нар томоор харж байгаа яг зорилгоо биднэрт өгсөн Бурханыхаа заавар чиглүүлгийн дагуу яг тэр зорьсон зорилгонд хүрэхээр явах нь бидний амьдралын зорилго болж өгөх ёстой. Бидний амьдралын зорилго нэг тусдаа Бурханы биднэрт өгөөд байгаа зорилго нэг тусдаа байх учиргүй. Нэг байх ёстой юм байна. Нэг зүгт байх ёстой юм байна гэж харлаа. Тэгээ Бурхан биднэрт ямар зорилго өгсөн юм бэ гэхлээр Бурхан хүмүүс ингэдэг л дээ, зарим хүмүүс ингэж ярьдаг. За мэдгүй одоо Бурхан надаас юу хүсэж байгаа би сайн мэдгүй л энэ Бурханы хүслийг сайн ойлгохгүй нөө гэх ч юм уу. Эсвэл Бурхан намайг юуны төлөө дуудсан би мэддэг байгаа шүү дээ. Одоо дуудлага мэдэхгүй юм дөө тэгээ явж илээ гэж ярих хүмүүс байдаг л да. Тэгэхээр энэ бол угаасаа тодорхой. Бурхан юу энд биднийг зориг болгож хэлсэн бэ гэвэл нэг гол зориг нь одоо зорилгууд байгаа. Гэхдээ яг одоо энэ нэг гол том зориг юу вэ гэвэл та нар миний гэрч нар гэж дуудсан. Биднийг өөрийнхөө гэрч нар байлгахаар дуудсан. Бүгдээрээ Исая номын 43 дугаар бүлгийн 10-ыг харъя. Исая 43-ийн 10 дээр юу гэж хэлж байна вэ гэхээр 10-11-тэй нь уншия. Та нар миний гэрч нар гэж эзэн айлдаж байна. Та нар мэдэж надад итгэн намайг тэр мөн гэж таниасаа гэсэндэ би та нарыг сонгосон бөгөөд та нар зарцнаар минь юм аа. Надаас өмнө Бурхан байгаагүй, миний дараач байхгүй. Би зөвхөн би эзэн надаас өөр аврагч гэж үгүй гэж хэлсэн байна л да. Тэгэхээр Бурханы нэг том зорилго бол та нар надад итэг. Намайг таньж мэд. гэж Бурхан биднийг сонгосон. Тэгээд яах гэж тэгж байгаа юм бэ гэвэл тэгснээрээ та нар миний гэрч нар байх юм аа. Бурханаа таньж мэдээд хинбэ гэдгийг мэдсэн тохиолдолд бид нар миний Бурхан ийм агуу Бурхан, миний Бурхан ийм одоо дээдийн дээд, хаадын хаан, эзний эзэн, хамгийн захирагч, эрх мэдэл төгс тийм Бурхан юм а гэж бид нар гэрчлэх. Ийм зорилгоор гэрч болох зорилгоор дуудагдсан. Та нар бол миний гэрч, та нар бол миний зарц нар. Одоо өнөөдөр бол та нар бол миний үйлчлэгч нар гэж хэлж болно. За шинэ гэрээнд орж ирээд энэ хуучин гэрээн дээр ингэж хэлж ирсэн. Энэ Израильчуудад хандаж хэлсэн үг байна. Шинэ гэрээн дээр орж ирээд юу гэж хэлсэн бэ гэвэл шинэ гэрээн дээр Үйлсийн 1:8 дээр хэлсэн. Харин ариун сүнс та нар дээр ирэхэд та нар хүчийг олж тэгээд Иерусалим, бүх Юудэ, Самар тэр ч байтугай дэлхийн хязгаар хүртэл намайг гэрчилнэ гэж хэлсэн. Шинэ гэрээнд дэлхийн хязгаар хүртэл та нар намайг гэрчилнэ гэж. Тэгэхээр бидний Бурханы биднэрт өгж байгаа зорилго бол бид нар амьд хүчтэй Бурхан эзнээ гэрчилж амьдрах явдал. Надтай хамт Бурхан байгаа гэж гэрчилж амьдрах.
Миний цаана байгаа бурхан агуу юм аа, амьд юм аа, амилсан юм аа, үхлийг ялсан юм аа. Бүх дэлхийн ертөнцийг хайрладаг юм аа. Энэ бүхнийг бид нар гэрчилж, амаараа ярьж, тунхаглан амьдралаараа харуулах явдал нь бидний амьдралын зорилго. Энэ биднэрт өгж байгаа зорилго байна. Тэгвэл бурхан энэ зорилгыг өгөхдөө ямар ч мэдлэггүй, ямар ч чадваргүй, ямар ч хүчгүй өөрийнхөө л нэг юм тэгэл тэрээхэн тэндэл нэг өөрийнхөө л хэмжээнд яв гэж зорилго тавиагүй. Бурхан биднэрт өгөх ёстой юм өгсөн. Энэ өнөөдрийн ярьж байгаа сэдв дотор оруулж ярихаар өгж байгаа зүйл нь бол бурхан Авраамд хандаад хэлсэн ёроол байгаа. Энэ ёроол та биднэрт өнөөдөр дамжиж ирсэн юм аа. Энэ ёроол та биднэрт дамжиж ирсэн. Тэрний үг гэвэл Авраамд өгсөн Эхлэлийн 12 дугаар бүлгийн 1-3 дугаар ишлэл байгаа. За би болохоор 1-3 дугаар ишлэлийг энэ стандарт Монгол орчуулга төслөөс уншия. Төслийн орчуулгаас. Яава Авраамд ийм айлдав. Чи төрлөх нутаг, төрөл садан, төрсөн гэрээ орхиод миний чамд зааж өгөх нутаг руу яв. Би агуу их үндэстнийг чамаас үүсгэж чамайг өрөөнө. Би нэрийг чинь алдар хүндтэй болгож чи өрөөл болно. Чамайг өрөөгчийг би өрөөнө, харин чамайг зүхэгчийг би хараана. Газар дэлхийн бүх овг ураг чамаар дамжин өрөөгднө гэж хэлсэн. За энэ Авраамд хэлсэн Бурхны амлалт үг байна. Бурхны хараа зорилго байна. Авраамд өгж байгаа. Тэгэхээр Авраамд юу өгсөн бэ гэвэл өрөөл болохыг өгсөн, агуу үндэстнийг бий болгоно гэсэн, тэ? Чамайг би өрөөл болгоно гэсэн. Чамаар дамжаад дэлхийн бүх ураг овг гэдэг дотор бол үндэстнүүд орно. Үндэстэн дотроо жижиг сажиг бага ястангууд орно. Бүр жижигхэн овг нэг цөөхөн хэдэн хүнтэй овг хүртэл энэ дотор орж байгаа. Тэгээ энэ бүхэнд та нарыг чамайг өрөөлийг дамжуулах үндэс болгож байгаа юм шүү гэж хэлсэн байна. Тэгэхээр энэс би юу харж ийн үг гэхээр энэ бол Авраамаар дамжаад итгэгч биднэрт өнөөдөр ирж байгаа амлалт. Авраам үр хүүхдгүй байхдаа дуудагдаад явхад би чамаас агуу үндэстнийг үүсгэнэ гэж бурхан хэлсэн байна. Чамаас агуу үндэстнийг үүсгэнэ. Тэрхүү агуу үндэстэн бол өнөөдрийн Израиль. Авраамын удмаас дамжиж гарч ирсэн Израиль. Тэгвэл яг энэ амлалтыг бурхан өгж явах үед Израиль гэдэг үндэстэн байгаагүй. Авраам гэж ганц хүн л Сара гэж их нэртэй хоёулаа л байсан. Гэхдээ бурхан юу хэлсэн бэ гэвэл би агуу үндэстнийг чамаас бүтээнэ гэсэн, үүсгэнэ гэсэн, үнэхээр үүсгэсэн. Тэр бол Израиль байсан. Тэгвэл Израильчууд бурханы өрөөлийг дэлхийн тэр олон үндэстэн, ястан, овг, аймагт хүргэх ёстой гэрч нар байсан. Тийм учраас энэ түрүүний миний уншсан та нар бол миний гэрч нар гэж хэлж байгаа тэр үг Израильчуудад хандаж хэлсэн үг. Тэгвэл өнөөдөр бид нар Авраамын үр удам болох яг Авраамд амласан энэ чиний үрээр дамжин чиний үр удмаар дамжин чамаар дамжин өрөөл хүртнэ гэдгийн нэг нь үр удам нь болох Есүс Христ. Бид нар өнөөдөр Есүс Христэд итгэснээрээ тэрхүү итгэх итгэлээрээ дамжин Авраамын удам болсон гэж тооцогдож байгаа. Тэгвэл нэгэнт Авраамын удам болсон бол энэ өрөөл биднэрт хамаатай. Энд би угаасаа дахин давтан дурсан ярьдаг. Яг гэвэл энэ зүйл биднэрт маш их чухал, бидний зорилгын их үндэс нь байгаа учраас энийг бид нар марталгүйгээр дахин өөртөө хэлж санаж явах хэрэгтэй. Энэ Авраамад ирсэн амлалт буюу энэ хилээд байгаа өрөөл чинь надад дамжиж ирсэн шүү. Би энэ өрөөлийг бусдад дамжуулах үүрэгтэй юм шүү. Тэгэхээр би энэ бусад овг аймаг бусад үндэстэн гэдэг дээр би хувь хүний хувьд бол нэг хувь хүний хувьд бол бусад гэдэг зүйл нь хэмбэ. Авраамын хувьд бол Авраамаас үүссэн Израильчууд, Израиль үндэстэн байгаа нь Авраамын чиний удам чамаар дамжаад гэж хэлэгдээд байгаа тал нь бусад үндэстэн гэж хэлэгдээд байгаа тал нь болохоор нөгөө Израиль биш хүмүүс.
Авраамын удмын биш хүмүүсийг хэлж байгаа. Ер нь бол яг үндсэндээ. Тэгэхээр би өнөөдөр энэ үгийг өөртөө яаж тусгаж авдаг вэ гэвэл миний Израиль биш үндэстэн хий юм бэ? Би яг Авраамаар Израиль үндэстэн гэж одоо тооцогдохоор болчих, Израиль дотор одоо Израиль шиг тооцогдохоор болчих. Тэгвэл миний Израиль биш үндэстэн чинь хий юм бэ гэж бодохоор миний эргэн тойронд байгаа итгээгүй, эзнийг таньж мэдээгүй ах дүүнэр, найз нөхөд, хамаатан садан хинч бай танихгүй ч хүн байж магадгүй. Итгэгч биш хүнийг хамааруулж байгаа. Тийм учраас тэдэнд бид нар Бурхнаа гэрчилж, Бурхнаа амьд гэрчин болж таниулах явдал нь бидний зорилго. Энэ хүний цаана байгаа Бурхан чинь үнэн амьд юм бэ. Үнэхээр энэ Бурхан бол хэлсэндээ хүрдэг юм бэ. Энэ Бурхан өрөөдөг юм бэ. Энэ Бурхан энэ хүнээс гарахгүй тэр агуу зан чанар төлөвшлийг өгөөд байгаа юм байна. Энэ хүнд өөр хүнд баймааргүй мэрэгэн ухааныг энэ Бурхан нь өгөөд байгаа юм байна гэдгийг өөр бусад итгэдэггүй хүн буюу тэр одоо харь үндэстэн гэж тооцогдоод байгаа. Тэр хүмүүс бидний ам ажил хоёрын нэгдлэр харах ёстой. Би энд ам ажил хоёрын нэгдэл гэж хэлж байгаа. Яагаад гэвэл бид нар амаараа ярина, амаараа тунхаглана. Тэр нь ажил хэрэг дээр нь нэг байж гарч ирэх ёстой. Тэгвэл энийг яриад ингээд явхлаар Бурханы тэгвэл зориг төрж ийн ам ажлын нэгдэл нь хангагдсан. Үнэхээр энэ хүний цаана Бурхан байгаа юм байна гэдгийг харуулхад хэрэгтэй зүйл бол юу вэ гэвэл зориг төрөх хамгийн гол хөшүүрэг нь бол зан төлөвийн асуудал байна. Төлөвшил гэдэг асуудал байна. Төлөвшил. Бурхан биднийг бүрэн төлөвшсөн хүн байгаасаа гэж хүсдэг. Матай номын 5:48 дээр та нарын Бурхан эцэг чинь төгс байдгийн адил та нар бас төгс бай гэж Есүс хэлсэн байдаг. Тэр төгс бай гэдэг байгаа тэр үг бол грек хэлний үг нь теолос гэсэн үг байгаа. Тэр нь юу гэсэн утгатай вэ гэвэл бүрэн гүйцэд, бүрэн дүүрэн байх гэсэн утгатай тийм үг юм байна л да. Энэ маань еврей хэлний тамийн буюу бас бүрэн гүйцэд, бүрэн төгс, бүрэн бүтэн, бүрэн гэсэн үгнээс гаралтай үг тэнд явж байгаа юм байна грек хэлэн дээр. Тэгвэл Бурхан биднийг төгс бай гэдэг нь ямар ч гин нүгэлгүй, өөс хогоггүй, сэнгүй бай гэсэн утгаараа биш. Хүн мэдээж хүн юм чинь алдаа дутагдал гин нүгэл гаргана. Харин би энийг зүрх сэтгэлийн асуудал гэж ойлгосон. Энэ Бурхан зүрх сэтгэлийг яриад байна. Миний зүрх сэтгэл эзэнд бүрэн зориулагдсан байгаасаа гэдэг юмыг хүсэж байна. Бүрэн бүтнээрээ чи зүрхээ бүрэн бүтнээр нь зориулсан байгаасаа гэж. Тэгэхээр зан чанартай хүн байхад өөрөөр хэлэх юм бол эзний нөгөө талаас нь хэлэх юм бол эзний сайн гэрч байхын тулд би төлөвшөх ёстой. Төлөвшин гэдгийн хамгийн ихний алхам нь би зүрх сэтгэлээ бүрэн дүүрэн зориулсан байх ёстой гэдэг. Тийм зүйлийг харж байна. Тэгээ тэр зориулалт гэдэг бол бас зан чанарын нэг өөрийгөө бүрэн зориулах чадвар гэд явдаг. Бас нэг зориулалт availability гэж англиар хэлдэг. Тэрийг бид нар янз янзаар орчуулад байдаг. Би бол энийг зориулалттай байх гэж орчуулмаар санагддаг. Зориулалттай байх, өөрийгөө бүрэн зориулсан байх. Тэгээ энэ зориулалт юм бол одоо би ингээд ажиллаж байхад цуглаантаа ирэхгүй, жижиг бүлэгтэй ч ирэхгүй, бас Библи уншихтаа би холбомоор байгаа. Библиэч ойлгохтой тогтмол уншихгүй, залбирлаа ч нэг ойлгохтой хийхгүй, нэг хийгээл болоод заримдаа нэг сүрхий өмцөм авч хайснаа нэг хэсэг бүр байхгүй болоод бүр төөрөөд алга болцсон яваал мартсан ч юм шиг яваад байдаг. Ийм байдлаас би зориулалтгүй зүйл байгаа мó гэж хараад байгаа юм. Тэгээ яадгүй гэхээр одоо жишээ нь за цуглаандаа ирж гин үү? Жижиг үлэгтэй ирж гин үү гэсэн. Уучлаарай одоо би өнөөдөр ингэж ажилтаа болчлоо болохгүй байна. Би тийшээ яваад тим юм авах гээд явж гин. Энд нэг ийм хүн ингэчээд би тийшээ явж гин гэж яриад байгаа юм. Тэгэхээр энэ бол зориулалтгүй хүний л шинж. Зориулалт гэдэг зүйл бол анханасаа хүн зүрхэндээ бүрэн шийдсэнчлэнгээр за би эзэнд өөрийгөө бүрэн зориулна гэдэг нэг тийм юм гаргах хэрэгтэй. Эзэнд эзний ажилт гэж. Тийм зориулалт байхгүйгээс хүмүүс алдаг оног болдог. Тэрнээс болоод нөгөө зүгөө олохгүй буруу тийшээ явж байгаа хорхоо шиг одоо үе буруу буцаж яваад тэгээд өөрөө цаатах нөгөө өнөөдөр зөв юм шиг харагдавч эцэст нь үхэл рүү хөтлөх зам биш үү гэж хэлдэгтэй адилхан юм руу бид нар яваад байгаа юм. Бид нар Бурханыхаа үйл ажиллагаанд орохгүй, Бурханыхаа хүмүүстэй уулзахгүй, Библийг уншихгүй, залбирахгүй, энэ дээр тогтмол биш л байх юм бол бид нар үхэл мөхөл рүүгээ явах боломжтой. Сүрч сүнчих боломжтой, сүнсээр үхчих боломжтой. Аюул руу, эрсдэл рүү явчих боломжтой. Тийм учраас бид нар зориулалттай байя гэдэг нэг номер юм зориулалт гаргаж
Үнэхээр зорий. Юу ч болсон. Зориулалт гаргана гэдэг бол тэр зүйлдээ амиа өгөхөөс ч буцахгүй явах тийм л нэг юмтай байхыг хэлж байгаа. Тэр нь Бурхны зорилго. Бид нар Бурхны зорилгоны үгэл та нар хариу үндэстэнд ерөөл бол гэж хэлсэн байгаа шүү дээ. Тэгвэл миний эргэн тойронд элбэг дүүрэн хариу үндэстнүүд байна шүү дээ. Зөндөө байна. Ойр дотныхан маань ч байна. Холынхан ч байна. Бид нар тэднэрт гэрч байх зорилготой хэрнээ тэр зорилгынхаа төлөө хэр зэрэг өөрийгөө зориулдаг. Хэр зэрэг түүнд өөрөө зориулалттай байдгийг. Тэгээ зан чанарын хувьд төлөвшил муутай байх юм бол би энэ төлөвшлийн асуудлыг яриад байгаа шалтгаан нь энэ байна. Тэгэхээр зориулалт бол нэг номерын төлөвшилт хамгийн хэрэгтэй алхам. Эхний алхам. Бид нар зориулалт гаргах хэрэгтэй. За зориулалттай байдаг хүн. За зориулалт гаргаад түүнийхээ төлөө амиа өгөхөөс ч буцахгүй явдаг хүн бол Бурхныг зорилго нь одоо миний амиа өгөх зүйл мөн шүү. Би амиа өгөх гэдэг чинь одоо нэг хүнтэй өнөөдөр би нэг ийм юмтай болчлоо доо гэд таслах явдал уу? Тэ? Тэр бол амиа өгөх чинь биш штэ цаана байгаа юм. Жижигхэн залхуу үрэх явдал амиа өгөхөөс буцахгүй байх юм мөн үү? Залхуурлаад авах. Автобусны түгжрэл хэцүү байна гэд замаасаа буцах нь мөн үү? Хожигдсон ч гэсэн хамаагүй орж ирэх л ёстой штэ. Манайхан тэгдэг заримдаа ирж явсан яасан бэ гэсэн чинь хожигдчоор за болиё доо гэд буцаад явцсан гэж. Тэгэхээр зориулалттай байхын зүгээр нэг энгийн жишээ зүгээр л одоо би бол Бурхны зорилгын зориулалтын тухай яриад байна шүү дээ. А гэтэл зүгээр л энгийн бизнес зориулалттай байсан нэг хүний жишээг та нартай хуваалцъя л да. Лир гэж тэрэлтэд онгоц байд юм байна л да. Тэгээ тэр лир гэдэг тэрэлтэд онгоцыг зохион бүтээсэн лир гэдэг хүн өөрөө нэрээрээ нэрлсэн юм. Тэр хүн 1964 онд анхныхаа үйлдвэрээ байгуулад 2 жилийн дараа анхныхаа тэрэлтэд онгоцыг бүтээгээд зохион бүтээгээд тэгээд хамгийн анхны үйлчлүүлэгчтэй гардуулж өгч ирсэн юм байна 1964 онд. Тэрнээсээ хойш удалгүй 55 онгоц борлуулсан байна. 55 онгоц борлуулсан. Тэгжээтэл тэр борлуулсан онгоцнуудаас нь 2 нь осолд ороод сүрцэн байна. Тэгэнгүүт нь нөгөө борлуулсан хүмүүс рүүгээ одоо өөрийнхөө худалдаа авагч үйлчлүүлэгч нар луугаа наад онгоцоо битгий хэрэгэл. Би шалтгааны нь ол засгаас нааш хэрэглэхийг зөвшөөрөхгүй гэж хэлсэн байна. Тэгээд шалтгааны нь олохын төлөө хамаг байдгаа зориулаад ажиллаад тэгээ нэг газар дээр л үзэж байгаа шүү дээ тэр чинь. Шалтгааны нь байж магадгүй энэ л юм шиг байна гэж олсон ч гэсэн агаарт туршихаас нааш баталгаатай биш. Агаарт туршиж үзэхийн тулд амиач золиослж магадгүй. Тэр онгоц биш байсан бол тэр сүрэн штэ. А эсвэл тэр нь баталгаатай биш учраас хуучин онгоцоор л явж үзэн тэр чинь. Тийм учраас өөрөө юу гэсэн бэ гэвэл за энийг засахын төлөө би олон хүний амьдралыг үргэхгүй нэг номерын юм тэр байгаа штэ тэр чинь болохгүй. Бизнес нуур нь олон юм байгаа тэрний чинь цаана. Тийм учраас өөрөө ниссэнгүүтээ яг агаарт гарсан хойно хөөрсөн хойно яг нөгөө сүрэл яг хяналтаа алдсан. Онгоцны хяналтаа алдаад сүрхийн даваан дээр өөрөө нөгөө шалтгаан энэ байна гэж үзэжсэн учраас засах боломж гарч амь эрсдтгийн даваан дээр яг баталж олсон байна. Тэгээд дараа нь 2 жилийн турш тэрийгэ засаж тэр юугаа бэлэн болгож одоо оронд нь өөр эд анги суулгахын тулд ажиллаад тэр хүртэл хүлээлгээд байгаа шүү дээ нөгөө улсуудаа. Өөрийн борлуулалт байхгүй болсон байгаа шүү дээ. Бизнес нь бүр шал дороо үнэ. Тэр чинь онгоц сүрсэн юм чи. Тэгтэл тэрийгэ засаад очиж бүр нөгөө онгоц болгоны үйлчилж зарсан хүн болгоныхоо онгоцон дээр нөгөө шинээр хийсэн эд ангиа суурлуулж өгсөн байна. Тэгэхээр энэ бол зориулалттай хүн бизнестэй өөрийгөө зориулсан бас энэ хүн эцэст нь хүрнэ гэсэн итгэл найдвартай байсан учраас зорилгодоо хүрэхийн тулд бат зогсож байгаа хүний жишээ. Бид нар тэгвэл Бурхны зорилгод хүрэхийн тулд ганхаж найгахгүй бас өөрөө амиа эрсдгээш буцахгүй золиослж чадаж байж зориулалттай байж бид нар энэ зорилгын дагуу сайн гэрч байх боломжтой болох юм аа. Тэгэхээр бид нар Бурхан биднийг та нар миний гэрч гэж хэлсэн бид нар гэрч байхын тулд зориулалттай золиос гаргахад бэлэн байх нь чухал юм байна. За дараагийн нэг зүйл нь юу гэвэл бас нэг чухал чанар байгаа л да биднээс нэхэгдэж байдаг чанар. Би
Зүгээр нэг 2 3 жишээ хэлье. Та нар энэ чанар нь ямар чанар юм бэлээ гэдгийг яг тэр жишээн дундаас бодож олоорой. За ямар жишээ вэ нү гэхээр 1914 онд за энэ дэлхийн хурдны рекордыг тогтоосон автоуралдааны хурдны рекордыг тогтоосон нэг тамирчин байна. Уралдааны рекорд тогтоосон тамирчин. Нийлээлийн болж тогтоосон байгаа шүү дээ энэ хүн. За хоёр дахь нь болохоор дэлхийн 1-р дайнд Германы эсрэг хийсэн агаарын тулалдаанд хамгийн олон тулалдаанд орж хамгийн олон онгоц сөнөөж хамгийн их амжилт, дээд зэрэг амжилт гаргасан нэг нисгэгч байна. Нөгөөх нь болохоор дэлхийн 2-р дайнд онгоцон сөнөөд номхон далайд салан дээр 22 хоног байсан дайны ерөнхий зөвлөхийн туслах нэгэн хүн байна. За ийм 3 хүн байна. 3 юм болжээ. Энэ 3-т байгаа нэг нийтлэг чанар нь юу гэж та нар бодож байна? За бодсон байгаа хүн болгон бодож байгаа бах. Тэгэхээр энэ 3-ын гурвуулангийнх нь үйлдэл зоригтой, тууштай, тэсвэртэй чанарууд байгаа. Тэгэхээр зорилгодоо хүрэхэд хамгийн чухал шаардлагатай чанар бол зоригтой, тууштай, тэсвэр хатуужилтай. Гал цогтой зүрх сэтгэлээр үйлчлэх ийм чанар байгаа. Тэгээ үндсэндээ энэ 3 хүн маань бол нэг л хүн юм байна л да. Энэ 3 хүн түрүүний та нарт хэлсэн 3 хүн бол нэг л хүн юм байна. Тэр нэг хүн хэмбэ гэвэл Эди Рикенбакер гэдэг хүн. Тэр хүн анх тэр автоуралдааны тэмцээнд орохоос өмнө маш ядуу гаралтай энэ хүн бол бүр одоо эцэг нь 12 настай байхад нас ороод тэгэл хідэн дүүнэр ээжигээ тэжээх гэж бүр баг хүүхэд ахуй цагаас ажил хөдөлмөр үзэж хүнд хатууг туулж явсан. Тэгээ уралдааны машин сонирхдаг болонгуудаа уралдааны машины газарт эхлээд засварчнаар орсон, ажилчин болсон. Бүр багаас нь эхэлж явсараад сүүлдээ засварчин болсон. Тэгээд дараа нь яасан бэ гэвэл авцаамын уралдаанд орохоор сонирхож уралдаанд ороод 2 жилийн дараа энэ рекорд амжилтыг тогтоосон байна. Энэ хүн. Энэ хүнд байгаа чанар нь тэсвэр хатуужил, зоригтой, тууштай. Тууштай багаас нь ихэд зүтгэсэн. Би энэ дээр юу хэлэх гээд байна вэ гэхээр бид нар зорилгодоо хүрэхийн тулд бидний зорилго гэдэг чинь мэдээж бид нар бурхны зорилгот хүрэхийн тулд явна. Гэхдээ бурхны зорилгот хүрэхэд явхад бидний өөрийн зорилго бас хэрэгжиж явдаг. Бидний амьдралын зорилго цуг хэрэгжиж явдаг. Тэгвэл зорилго гэдэг дотор бизнес орж болно, ажил хөдөлмөр орж болно, гэр бүлийн амьдрал орж болно, юу ч орж болно энэ дотор. Биднэрт олон жижиг зорилго байгаа. Гэхдээ тэр нь бурхны том зорилгот нийцэж байх хэрэгтэй. Бурхны том зорилгын төлөө амиа өхөөс буцахгүй зориулалт гаргаад явж хахад бид нар зан чанар төлөвшин бидний өөрийн амьдралын зорилго хэрэгжих болно. Тэгвэл энэ хүнд байгаа тууштай чанар, энэ хүнд байгаа зоримог чанар, энэ Рикенбакер гэдэг хүний, Эди Рикенбакер гэдэг хүний одоо тэр чанарууд нь дэлхийн рекорд амжилтыг тогтооход нь хүргэсэн байна. Тэгвэл бид нар өнөөдөр жижиг сажиг юм дээр шантрах ёсгүй. Бид нар жижигхэн бэрхшээл гараад ирэхэд буцах няцах ёсгүй. Бид нар тууштай зориулалт байх юм бол буцаж няцахгүй. Бид нар зорилгоо мэдж байна. Зорилго байгаа цагт бид нар зорилгодоо хүрэхийн төлөө амиа өхөөс буцахгүй явах шаардлага биднэрт байна. Тэгж байж гэмээр бидний амьдралын бусад зорилгууд ч гэсэн хангагдах боломжтой. Ажил хөдөлмөр дээр, бизнес дээр юу байгаа юм? Тэн дээр амжилтанд хүрэх боломж байна. Хүний амьдралын одоо энгийн хүний амьдралын зорилго бол амжилтанд хүрж аз жаргалтай амьдрахыг л хүсдэг шүү дээ. Тэгвэл энэ бүхэн чинь бурхны зорилгыг хэрэгжүүлэх гээд явж байхад энэ зүйл биелэх бол. Тэгэхээр ийм гайхамшигтай одоо чанаруудыг бид нар эзэмших юм бол үнэхээр бурхны зорилгыг хэрэгжүүлж энэ хүний цаана амьд бурхан байгаа юм байна гэж харах боломжтой байх юм аа. Тэгээ энэ агуу амжилтанд Эди яаж хүрсэн юм бэ гэхээр тэр дэлхийн 1-р дайнд Германы эсрэг агаарын тулдаанд хамгийн их ялалт байгуулсан гэж байгаа энэ бүр тоомон байд юм билээ л хэдэн удаа орсон хэдэн удаа ялсан байдаг. Хамгийн дээд амжилт. Бүр нэр алдар нь түгжсэн. Тэгэхээр бурхан Авраамд юу гэж хэлсэн бэлээ? Би чамаас агуу үндэстнийг бий болгоно. Би чамайг нэр хүндтэй болгоно. Нэр алдартай болгоно. Эдигийн хувьд үнэхээр алдартай болсон. Яаж алдарсан гэхээр үнэхээр энэ 3 ийм гайхамшигтай юмыг хийсэн. 2 дугаар дайнд дахиад бас амжилт үзүүлээд
Салан дээр 22 хоног гэдэг чинь одоо тэнд юуны нусаа аваад орсон байв гэж тэ, хоол хүнс бариад орсон байв гэж тэ, үлбэ хоосон л яваа штэ. Тэгэхэд тэрийг тэсэж гарч чадсан байна. Тэсвэр хатуужил. Биднэрт заримдаа тэсвэр хатуужил дутдаг юм аа. Ялахгүй юмнаас нялцганаад эргэж буцдаг тал бий. Энд юу гай болдгоо гэхээр өөдрөг зан чанарын эсрэг уруу дорой зан чанар гай болоод идэв. Бурханд итгэгч хүмүүс өөдрөг зан чанартай байх хэрэгтэй. Ямар ч байсан ямар нэгэн зүйлийг дандаа тийм гэрэлтэй гэгээтэй талаас нь хардаг чанар бид нарт хэрэгтэй. Бид нар нөхцөл байдал учрангууд л хүнд нөхцөлд оронгуудаа тэрийг хараад шантардаг, ундаг. Тэр тэгэл бүр дуусж байгаа юм шиг, өөрийгөө бүрэн дууссан юм шиг. Би одоо энэ Бекхэм Пакрийн жишээг зүгээр дүрслээд өөрөө бодсон чинь салан дээр 22 хоног одоо далайд ямар зах хязгаар нь харагдахгүй далайд хоосон нойтон өсгөө явна гэдэг бол үнэндээ аюултай хэцүү зүйл шүү дээ. Тэгвэл бидний тулдаг бэрхшээл чинь тийм том юм уу? Бид нар өөртмөө л амар том санагддаг болохоос биш өчүүхэн юмн дээр л бид нар шантардаг. Яагаад тэгдэг вэ гэвэл бид нар уруу дорой өөдрөг биш юмыг дандаа буруу муу талаас нь хардаг, муугаар нь боддог. Ингээд дууслаа гэж боддог учраас хэрэгжихгүй байгаамаа. Тэгвэл бид нар Бурханы зорилго төрнө гэдэг бол бид нар ямар ч бэрхшээлийг давах одоо тэсвэр төвчээртэй, зоригтой, зоримог, тууштай байх явдал шаардлагатай байна. Тэгэхээр Бурханы сайн гэрч байхын тулд бид нар яах ёстой вэ гэвэл зан чанарыг зориулалт гаргаад зан чанарыг өөртөө төлөвшүүлээд сайн зан чанарыг төлөвшүүлж төлөвшсөн зүрх сэтгэлээ бүрэн дүүрэн зориулсан тийм хүмүүс байх явдал чухал юм байна. Тэгээ би хамгийн сүүлд Филиппо номын 3:12-оос 4:1-ийг уншия гэж бодож байна. Энэ бол Паул элчээр дамжуулаад одоо итгэгч биднарт хэлж байгаа зүйл байна. Тэрний үг гэвэл бид нар өнөөдөр Израиль үндэстэн гэдгийн чуулган одоо 2003 хүн хаана миний нэр дээр цуглан тэнд би та нарын дунд байх болно. Миний нэр дээр цуглан тэнд би та нарын дунд байх болно гэж хэлсэн Есүсийн үг байгаа. Бидний 2003 цугласан байхад тэнд Бурхны чуулган байгаа. Тэнд Бурхны оршихуй байгаа. Тэнд Бурхны өргөө байгаа. Тийм учраас бид нар амьд үл чуулганы хувьд Израиль үндэстнийг өнөөдөр орлоод төлөөлөд явж байгаа. Ийм утгаараа бид нар шин гэрээний итгэгч нар Паул элчээр дамжуулан хэлсэн Филиппо номын 3:12-оос 4:1 бол биднэрт маш хамаатай тийм зүйл байна. За ингээд эндээс уншия. 3:12-оос би хэдийн олж авсандаа эсвэл хэдийн төгс болчихсондоо бус харин Христ Есүс юуны төлөө баригдсан түүнийг л барьж авахын тулд мөшгдөг. Ах トゥ нараа би өөрөө барьж авсан гэж боддоггүй. Харин хийдэг ганц юм маань ардхаа мартаж урдах өдөө тэмүүлж Христ Есүс дотор Бурхны дээш чиглэсэн дуудлагын шагналын төлөө бариар урагшилдаг. Тиймээс төлөвсөн бид бүхэн ийм бодолтой байцгаая. Хэрв ямар нэгэн юмд та нар өөр бодолтой аваас үүнийг чинь Бурхан та нарт илчилж өгнө. Гэвч хүснээл зурцгаая. Ах トゥ нараа намайг дураагчд бай. Та нарт үзүүлсэн жишээгээр минь явдаг хүмүүсийг ажигл. Миний та нарт үргэлж ярьж байсан олон хүн Христийн загал маань дайснууд мэт явдаг гэж би одоо уйлан байж хэлж байна. Тэдний төгсгөл нь сүрэл. Тэдний бурхан нь ходоод бөгөөд тэд гутамшигт зүйлсээр сайрхдаг. Тэд дэлхийн юмыг л сэтгэдэг. Харин бидний иргэний харьяалал Тэнгэрт байгаа бөгөөд тэндээс ирэх аврагч эзэн Есүс Христийг бид тэсэн ядан хүлээж байна. Тэр бүх юмсыг өөртөө захируулж чадах хүчээр дорд биеийг маань өөрийнхөө цог жавхланд биетэй адил болгон өөрчилнө. Тэнд миний баяр хөөр ба титэм мөн миний хүсэн тэмүүлэх хайр тах дүү нар минь эзэн дотор баттай зогсогдсон гэж. За тэгэхээр бариа руу чиглээд урагшаа зүтгэж тэмүүлнэ гэдэг нь бариа бол эзний зорилго. Эзэн биднийг сайн гэрчнэр бай гэсэн, зарцнаар бай гэсэн. Тэгвэл бид нар эзнийг буцаж ирэх хүртэл эсвэл бид нар эзэндээ өөрсдөө очих хүртлээ тэсвэр төвчээртэй, тууштай, зориулалтай, зоримог байж үнэхээр одоо эзний дуудсан дуудлага болох тэр бариа руу гэрж байх барианд амжилттай орцгоё. Тэр гэрж байх барианд ороход бүгдээрэнд маань төлөвшил хэрэгтэй байна. Төлөвшсөн хүмүүс байцгаая. Эцсийн үр дүнд Бурхны зорилгод хүрэхин тулд төлөвшсөн хүн байцгаая гэж бүгдээрээ уриалаад тэгээд амьд үл хувь итгэгч хүний хувьд сайн гэрчин бай, амьд үл чуулганы хувьд Израиль үндэстнийг төлөөлж байгаа гэж үзэж Есүсээр дамжин ирсэн агуу ерөөлийг хэрэгжүүлж
Үнэхээр тэр өрөөлөөр бусдыг өрөөж амьдрий. Тэр өрөөлийн хүчийг авъя. Үнэхээр дээрээс ирэх ариун сүнсний хүчийг ашиглая. Бурхан биднийг хоосон орхиогүй энэ зүйлийг хэрэгжүүлэхэд хэрэгтэй бүхнийг өгсөн юм аа. За та бүхэндээ маш их баярлалаа.